Бүгд найрамдах Австри улсын ерөнхийлөгч Александр Ван дер Беллний 2025 оны 5 дугаар сард хийсэн төрийн ажлын үеэр 60 сая еврогийн их өгөөсөртэй санхүүгийн хамтын ажиллагааны хэлэлцээрийг байгуулах хэрэгэмжлэлийн загтлыг хоёр улсын сангийн яам хооронд байгуулсан. Хэлэлцээрийн хүрээнд өрөө удирдлагын тухай хууль болон холбогдох журмын дагуу яамдуудаас санал авч эдийн засаг хөгжлийн яамнаас эдийн засаг нийгмийн үр өгөөж хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичих туссан байдлаар нь ирэмбэлсэн. Үүний дагуу төслүүдийн жагсаалтыг Австрийн талд хөргүүлэн санхүүгийн хамтын ажиллагааны хэлэлцээрийн дүнг 65 сая евро байхаар тохиролцсон бөгөөд тус их үүсвэрээр хавдар судлалын үндэсний төв, гэмтэл судлалын үндэсний төв, их хүүхдийн эрүүл мэндийн төв, улсын 1-р төв эмнэлэг, цэргийн төв эмнэлэг, төрийн тусгай албан агчдын эмнэлэг, улсын дуур bijиг эрдмийн театр зэрэг 7 байгууллагад нэн шаардлагатай тоног төхөөрөмжийг шинжлэх, суурилуулах, хүний нөөцийг чадваржуулах төсөл хэрэгжүүлэхээр төслүүдийн нэр дүнг хэлэлцээрийн асаралтанд тусглаа. Хэлэлцээрийн хүрээнд ажиллах зээлийн их үүсвэр нь 1% хүүтэй 0.9% баталгааны шинэтгэлтэй 19 жилийн хугацаатай эхний 4 жилд үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх нөхцөлтэй бөгөөд тус хэлэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн дагуу Монгол улсын их хурлаар заавал сойрхон батлагдах гэрээ болно. Ийм Монгол улсын засгийн газар болон бүгд найрамдах Австри улсын засгийн газар хоорондын санхүүгийн хамтын ажиллагааны хэлэлцээрт гарын үсэх зураг эрх олох тухай ерөнхий сайдын захирамжийн төслийг хэлсэн дэмжиж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.